Сонор милах цаг толлуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлийг сонсоорой. Аяны өмчлөг дэдж байгаа танд баярлалаа. Зөвхөлж намсрынгийн сарн туяа. Тэнгэрийн нүргэн арман. Аруун гуравдугаар хэсэг Хадныг самгалда харихны урд бүлийг дав ангийн хэд арваад боргер зэрэглэн харагдав. Гэрүүдийн орчим хитэн тугал оодгонод төвлөлдөж хитэн хөөхд хөл нүцгэн гүйлдэж байлаа. Хөхрөн харагдах эхуулын зүүн суга өгсөн хоёр хөхөд хон харилж дага явана үзэгдэн. Хадныг хаяган дагуулan доош ороотахад Хоёр нөхө ухсхийн өмнөөс нь хідэнти хөвхөвхэн хүб хоцснаа төдөлгүй чимээгүй болж овоолгот барааны юм очиж хошууган цавиндаа шургуулн хэвтэх нь урд толлын замыг туулж эргэхдээ ихэд ядарсныг илтгэнэ. Гэрээс тулгар битэй залуу бүсгүй гар чирж харснаа яран тосон алхсаар шин босгосон жижигу яны дэргийн дэрэн хатныг морноосн сугадан буулгав. Хатнтан амглан морилж байна уу? Гэрд мөрлөгтөн. Амглаан амар байна уу? Та нар холнодлд сольдож ядарж ирв үү гих хатан бүсхийг дан алхсаар дөونی амьддаг голын герт орцголоо. Бүтэн эсхий бүрээстэй том таван ханд грин дотор ширмэл ширтэг цолон девссэн хомьортон хоёр авдар зэрэгцүүлэн тавьж баруун зүгэн талд жижиг шүгэнүүд ярайлган модон орноо тавьан цөүлэн үслэг ангин арьсаар бүтэснэн тоглог цемцгэр харагдуулан хатан таны ивэлдор Амглан сайн сугадан үнэхээр гэлэж бүгэлэр хийли намаг алгирма гэдэг дуурсанч хатан эжин аягач байгаад хожимдоон өөрийн эг гүнтиг даган хадмын газар өвлжөөд буурал эцгийг өгийг сонсож нүдлө одрдэн ирсэн чох хатантаа цай болгоноо гэсэн гэрийн эзэгтэ хатны өмнөх жижиг ширэнд том зэс тавагт эдэ тавинган мөнгөн аяганд цай галан барьлаа одоо цэцэг хатан алгирмаг таньвэ Төллиганг халхын автар сан хаанад бэр болон ирэхэд энэ бүсгүй хатан ихэн аягач байсан бilé. Тэмэ би чамаг танила. Бинь гайгүй юу? Одоо хөнгөрөх төгөх j baina. Төгөхө. Гисэн бүсгүй зэстүлгэн доор 550 осхийгэд хоньны хаавдэн 50д үйлэн. Даш цайрынтан юуг болгоож буй бол? Ча цайрын эцэг маань Зудру, бол -бол жарайд, мэн, би бахран зүдрө оюун нүлээт чилвэр байгаа бүлгөө. Тэм болбол зайран ах өөрөө морилж ирээд энэ нутагт амаржимэр сууж болсон. Жахаттан та минь гүнд бит хоёр бас аавыг хамт явъя. Өргөж ачлыг гэж хэлсэ. Олон буу удагттай хамт байж цаашд хэрхэн шийднэ гэсэн. Тэмэс нааш хамт ирсэнгүй билээ. Энэ үед альгирмата хамт бөөг нөтгөөс ирцгээсэн хэдэн хөгшөд орж ирэн хадны өмнө сөхөрцгөөлөө эдгэр хөгшөд бүгд их ядран тойлдож өмссөн хувцсна урагдсан байгаа нь хатны сэтгэлийг зовоож байлаа. Хатан бүгэн өтгөөс нүуж ирсэн нүдлчтээ уулзаж ярилцсан алсад үлдсэн бөөмөргөлтнүүдийн талар сонсож мэдээд мордоход орын улаан наран уулын цаагур өнгөж байв. Алгирмаа би хүн ирвэл хор хон эргэж байна. Жа <ты> Галала хатан та энэ тэндил шива энэ хүмүүс ч юм уу? Ямар ч хүн байлаг гэсэн бид Эрвээхэн Мэргэн ван Дашрынчингийн албат гэж ярьд суцгагараа. Хүүхэд гөхшэдгүй. За хатан таны ивэлд баяслаа. Та хамглан морилоороо. Сайн суцгааж байгаарай. Цэцэг хатан нэгэн цагт дуурсанч хатны айгаж ин бүсгүтээ. Дашрынчин ван ихэд харддаг байсан санан санаалд сана ав. Хатан мориндоо мордож айлс холдмогцсон Чухми мөрөн дэврээд тонгойход дэлийн сумл зассан хар голтой зэрдмөр өргөж хүзүү сунгон уусхийж хян тэрте хол бүртэлсэн хацрала. Тэдний очиход тамгийн газрын том янх хэр хар гэрийн гадаа үсэн сэгсэж хазран зулгартал шахад тулж хүзүнд нь дөнгг зүүлгсэн том бийтэ ир улаан хөтлөн сууж байв. Төвний цаталд өмссөн дилийн тамтаг болтол зодуулсан хэдэн хүн газарт наалдах шихам сөхрөн сууцгаан Та хард төвчин хэнэг нэг хаар наргүй банддах нь харагдана. Дэдний тамгын газрын үүдэн дээр хэд морноосн төшин буулгаж мориг авсан хя. Хатантан тамгын өргөөнд морилноо гэлээ. Цэс хатан хяагаан дагуулн тамгын өрөө чиглэе явтал мөнөөх том битэт дөнгөт өрөө. Хатантан эцнөй маа шар нөмөрхтөнг дагуулн орж ирж буй. Манж нарта иргэчин эмгчнэг үзен өхөн тэмтэж байгаа сургалтаа байна. Гэтэл та шар нөмөргөлт хийдэг байгуулга гэж харьяатар бидний махиг зулгааж байгаа нь юуних вэ? Хатан таны тэр шар нөмөргөлтний хэдх 17 мөнгө 5 бог над алгах. Бээгээс бий мань байна. Бэлчгээс бөөс байна. Алваас ал туга. Асгарх цус байна. Зодвол зод туга. Зовх зовлог байна. Гэж хагирган чанга дуугаар хашгирахад хатны хамаг би ардсхийн биерг хүйтэн салхи хөөг шиг болов. Ээ Тэнгэр минь Ин чүү вэ? Хин эднээс татвар нэхлэ? Химэн хатан бодоод эргэвтэл Донгосчи! Байтлан эзэн хатандаа хаалдах нь? Муу мууч чи хаттай зэрлгийн эсэргүүцэн тэрслэгэн үү? Гисэн чанга дуун гарч, төвчин дахар пар пар хийгүйж очоод хэд хэд өшгөлөд авахыг хатан арж Би хизээ тийм шид гаргасан бilé? Химэн гайхам бодов. Арьямана тамгын газрын хан миний нэрийг барьж харлэрэгдэг зовооч татвар авч байгаа юм биш үү гэв. Сэцэг хатан анкотага хардэн бодоод нөгөө ирээд ууртаа харж чамаас хин гэдэгв гэж асуулаа. "Жа, нама гүнсэл гэдэг. Чамаас хин тэр татварыг өг гэж нэхэж ял толгов." Хадны нүдэд жавртай тэнгирийн од мэт гялланс илгэнхий гарж сайхарын амг жаал дарагдав болт. "Жа, Туслах шилэг ноёнтон хатан таны зарилгыг хашууны олон түгэж өрх бүрээс 17 мөнгө 5 бог татаж шар нөмөрхтний хед бархад нэмэрлэг зарилгалсан. Би тэр 17 мөнгө 5 богийг өгч чадаагүй тул мөглөнд сууж зовлогон зулгааж бай. Энийг татврыг өгч чадаагүй энэ олон ардууд хонгоны махан зулгаалгаж байв эле. Ардууд бед өөрийн эцэн эрвээхэн мэрэгмэлд аширчин ноёны хон эзгүйд ийм зотрав гэсэн эрийн хоолоо чичрэн чимээг үлход хатан огцон мэрэгж хамгийн өргөөг их янгхэр том харгэрт уурта алхан орлоо хатантан амглан борилж явнаа морилхтон гисэн шийлэг ноёнтан малгай төшин мэхсхиэхэд махлаг нүрэнд сулцганаа гэрийн барван зүүн талд тавьсан майх хүлте модон ширээний ард хоёр хоёр бичээж ямар нэгэн зүйлийг ихэд хичингүйлэн битсулснаа хадныг орчромэкс босцоон бири яран тавьж баруун гараан зүрхэн тус газраа зөвлэн дарам бөхийж хүнтгэл үзүүлвэ гада панстуулчгүй нэгний нэ цөхрöltэй орилхдуун сонсогдно Амьглан байцгану шилэг туслаха гадаа юу уус ориллднов юуны учир юм замбрааг үйлсв Харсар битэл шилэг туслахын хоёр нүд нь аймсан бүтэлцгийн хатан арж дотор нь эвгүүцвэ За хатант минь болгооно Эзэн айнтны элсгүйд энэ хар цартууд бүр нэг даварч буй Эх юм долуургүй артуудад шийтгэл анаж байгаа ч бох. Яасан гэж тэдний гисгэж байгаага өч. За хадантамин болгоноо. Эдгэр болоод дураараан аваргалж хоорондоо нацултан зодтолдож, хазаргүйгэн харь хошууноос адуу хулгайлсан гэмтний дучер гисгэсэн билээ. Шийлгэн зулгын үгний цан үнэн байхгүй болов уу гэж тамагласан цэцэг хадан. Эр нөхөр эзнээнийхэн төрийн ажлыг хилцэн явуулдаг албагт сэнтид цомцон суулсан. Шийлэг туслаха Татар тахрыг хүн тамлахан бол гэж хэл. "За хатан та минь ясаар болгоё." гэсэн шилэггүйг шахам гарч тахрыг зандран хүн зодохын боливолаад бутсан орж ирлээ. Шилэг ноин та Тэр гүнслэгчийг оруулад ир тэ. "За хатан таа." Тэр гүнслэгч хошуу алгасаж адв хөөдөг хошуу нутгийн нэр гаргасан үйлс муут нэгэн тул би түүнийг гисгэн цээрлүүлж боо билээ. Та түүнийг нааш оруулах тон За ja, хатны зарлигыг яах вүлээ? Гэхдээ энэ төрөл үтгэд хошууны өyнд тайлар бардогтон хошуунд хамарах төргийн хэргийг их хатны намаг шийтгэе явуулахыг зарлигэлсэн шүү. За, ja, тиймсэн бүлээ хатан та минь. Тим авас би өөрийн биеэр зарим хэргийг шийтгэе явуулах болно. Энэ өдрөөс хойш аль битгээдийн шийтгэе шийдвэрлэгтэн цаав лад мэдүүлж байхтун. За. Ja. Тэр гүнслэгчиг оруул. За. Ja. Тэд удталгүй Гадагүй ин дөнгөсөн гүнсэл албан өрөөнд тогтсон дэгсэр орж ирэв. Сохроологт надад ялтнаа. Хадны дүн тасгихэд хошууны туслах ноёны шийлэг бичээж тахруу төдийгүй яла хилцүүлэх гэж байгаа гүнсэл хүртэл цачин овс хийж тэр дорон сөгдөн сөхрлөө. Наад ялтныхан гав тушаг тайл. Джа. Ja. Тахар цэргийн даамбал гүнслийн хөл гарц зүйсэн хүнд төмөр гинжиг салгаа авахдаа Тэр эрийн хөлийн шага хоёр гарын шуу хүзүү зэрэг газар тэр чихтэн улаан нялг болон холгогдсон байлаа. Гүнсэлчи өчгтөн юуны учир ингэж ял тулгуулснаа үн нэр өч. За хатан та минь болгоо ноо. Хатан таны хашууны ард иргэдээс татуурлан авчвэ 10 мөнгөл ан 5 хониг өгч чадаагүй улмаас гар хөлийн дөнгөлөөн мөглөн сууч байв эле. Хоёр жилийн өмнө тагоны хүмүүс маань төрхийн хүндрлээ тэнгирт тодлож бэ гэдэг хүн улансрав хоёр нь ялах хүр хөгшин ихэн хамд үлдэж гацрсэн. Миний өвг эцэг, миний эцэг би бүгд удамд авсан нүгт анчт тул бид баянхангаагаас анги ишиг хүртэж ам тоццоор ирсэн бilé. Тэмээс танд өх 10 лам мөнгө таван хоний гаргаж өх бинч үгөө гэлээ. Одоо хоёр өөр хөгшин их минь харандаж үлберчвэн үг ихэс үрц цолтэр цавнычвэ. Гисэн Эх хүс төр ясархаг том духаран газар төс төс хийлгэн морьг лөө. Гүнсэл чамаас хэн 17 мөнгө, 5 хүн татварлан нэхв. За хатан таминь болго. Тамгийн гадраас тахар цэргү тавхилтэн нэхэж иглсэн. Өгөхгүй бол хүүхэн чагонцгой оролгож байсан шүү дээ. Өгч чадахгүй үнэн алйлахад намаг тамгийн газарт удаан ирүүлж дөнгөлсөн шүү дээ. Гүнсэл чамд морь би юу? Ганц морь энэ удаад ирсэн. Хэрэгсник тамгийн гадрын төшмөт дуга мэдэх байжээ. Гүүш төшмөт ээ энэ гүнслийн мөр хаан баним. Жа хатантаан ойрхон адуулж иггүй. Одоо хавчирч өг. Жа. Гүнсэлжи гитэн хараад бүрс болон ижинхээ хэрхэн байгааг хэрэгж над өчгөл мэдүүлдэгвэ. Жа хатан таны хишигт мөргий. Хэрэг гарвал дуудагтун. Босгомтон хэвтг нохоо мэт өнүнч Төвөрч босохгүй үнэнч хүлэгтэн адил эзэн дээд таньдаа хоёргүй сэтгэлээр зүтгэх чадал над боё гэлаа. Гисэн эр нүсүр том байд эн огт хөртлгүй өндийн босоод ухарсаар гадагш гархийг цэцэг хотны нүц завчлаг харсаар хоцролоо. Хатан алим нэгэн сэтгэлийн хөдөлгөөний барьд сурсаар удж буажээ. Дараагийн ялтныг оруулах тун жаа Эр өдр хатэн өөрийнх нь нэрээр татгаралсан татврыг төлч чадаагүй 36 гисгэ гдэж байгаа ялдныг чөлөөлж явуулав. Тэд бол хошууны хамгийн ядуу эргэд байлаа. Дашрынчин он дайтч батал түүний эцгүүд хошууны иний өмнөөс төр ин хэргийг барьж туслах нойн шилэг түшмэт гүүншнэрийн ховлдан ин хүү ижлэгдэв. Хошууны иний тамгийн газар эцгүйдэж бууяг жбөө, зэцэг хатан гинт мэдэрч дагжин чичрлэв. Төний ернөхөр эдсэн монд тайдч буй. Цэцэг хатан зөвхөн ернөхөр хүлээсэн эм хүний өсөр айлгаж, тонөрхан түүний хүлээж, хошууны төрийн хэрэг туслах ноён шийлэг түшмэд гүушнарт да таатахад оргисон. Гэвч эзэн ноёны хон өгөөд ард олон яаж зовж байгааг өнөөдр энх өөрийнхөөдөө гарч зовлон толны учрлан өчгөлхийг чихэрийн сонсож гутралаа. Энд шин одоо юу болж байна вэ? Яхараг миний нэрийн өмнөөс дurm хэмээн харья тэрэгдээс татвар авч өгч чадаагүй иргдэг тарчилган зоожгоо билээ. Сизэг хадны ихэд хэлгэн хашгирах дуунаар гүйц төшмөд сөгдөж шийлэг туслах дurm ихээлээ. Хатантан болгооно. Бид дураараа яахан тем зарилгыл зүрх хэлхэв. 80 сангаас гаргаж буй шанхин күрэг басгсан их хөрөнгө даанч хайрын тул гүйц төшмөд бид хэлцэн зөвгөлдэж ардуудаас өчүүхэн татвар татварлан авсан билээ. Иг шилэг туслагчиг цэцэг хатан жигшин харж ээ. Эцэн ноёнтон байхгүйч гэсэн энэ хошин түүний их хатан би гэж нэг хүн байна. Ноёны хоёр аг байгааг мартаа юу? Эцэн ноён өөрөө байхта энэ мэд татврыг хар цадаас авахыг цааргалдаг. Тим аттал та нар хойлдж ардуудыг цөлмж татвуулдаг нь бид бүгдийг төдийгүй эцэн ноёнт энэ ташрынчин мөнхөртлөө үгүйс гэж байна. Хадны хилэн түгийг сонсоод гүйж төшмөт ихэд балмагдн сандарсандаа Туслагчид ихэнх нодоргараа нүрээн арчлаа. Гүүш төшмөтийн үл мэдэг сөлөрдө борнодныд тисч идсэн зөхөрөл цохолцхыг хатан олж харав. Хатантан болгоноо. Бид ноён санг арвж болохоос өөрөгийг бодоогүйсэн бilé? Шийлек туслахын сөнг дунд дахин аргадангой гарахад наа. Чиний энэ үйлдэлг би л сааш ахгүй. Хард олмос татварлан авсан мөнг хонь хаан байнев. Тэднийг хошууны олонд буцаан олгох ёстой гэж хатан зарилгалла. За хатанта минь болгоноо. Хашин иргэдээс татварлан авсан хонд ноён сүрэхтгүй харин эзэн ноёны хатан ихэд дуурсанж хатны зарилгаар цоглорч исэн цалин цагаан мөнгөйг хатан ихийн самд шилжүүлсэн билээ. Шийлэг тослохын айлтгалыг сонсоод цэцэг хатан ог ол хараан болсон нь бям барж боцсон суугаад танара хатан ихийн зарилгийг яагаад над танилцуулаагүй юм? Хатан ихэсрсэн тэр зарлиг хаа нэвэн гэж уцаарлан асуулаа. За хатан таминь болгоо. Би таныг мэдж байгаа хэмээн мôngкоглож алдаа гаргав. Хатантан хяд дотлхон ирүүлсэн бilé. Хяд дотлхон ирүүлсэн гинэ? Хин гэдэг хяд дотлхон ирүүлэв? Хан эзэнтний зарал хяа орог. Оргоо гэв үү? Энэ хяа хэзээ ирэв? За хатан тамир болгоо нөө. Оргохиа давталцэрэг дарыг 50 хоног болсон. Та нар ноён Сан аравжуулын химээлдэн дур мэдэн хошууны олон ардаас татур аваад түүний ноён Сан дүлдэлгүй дуурсанч хатанд хүргүүлсэн ялт хэрэг эхлүүлжээ. Хатанта минь болгоо. Эзэн ноёны хатан бол хоорлол дуурсанч бол хатан болбос хан аавын хатан болхоос дашрынч мангийн ээжmiş. Тэгэлж дуурсанч хатан байдгаа хан эзэнтэн өөрөөж манай хошууны хэрэгт оролцох ёсгүй. Темис шилэх туслах таны хэтэрхий их дур мэдэн хийсэн энэ ажлыг би буруудах нь. Туслагч чи өнөөдрөөс эхлэн тамгийн газарт ирж аливаа үйлдэл оролцоод хэрэггүй. Эзэн ноёнтон гэртэл дотоод тэрэгт оролцохыг би зөвшөөрөхгүй. Хэрхийг эзэн шийдэхвэ? Гүйц төшмөдийг хар гэр төрөгтөн. Аюус залан гэтууд. Иштгоныг сотго бүхий хамт дуудагтун. Хадны эн зэргийг хинч өргөж чадсангүй. Шийлек туслах хурдхан тамгын өргөнөөс гарч морин авчруулан да мордод гин зүг доттолгохтон дугарсанч хатанд яаралтай ч дотлохоор шийдвэ. Шийлек туслагч дугарсанч хатантай игчтүүсийн хүүхдүүд тул эзэн хаанд айлтхан байж эрмэнхэн мэрэгэн вангийн хошуунд туслагчаар илгээжээ. Таширынчин өргөнөөс таажин тэмцэллэж өргөний газар болон тамгын газар таан үл ирэх тул ерөн хизээчэргэж ирэхгүй байж болох магадлалтай. Тоор санч хатантай эвсэн тохиролцож хошууны ардуудаас татвар авч талын хатанд хөргөөлж өрөн чамлалтгүй хов хürtэж сүрхийн зузаарсан шийлек доторон ихэд аим бамбиж явлаа. Шийлек туслагч цэцэг хатныг ингэж хошууны хэрэгт оролцсон гэж ойгт бодоогүйгээс тэрээр ин алдаа гаргав. Цэцэг хатан гаднаас орж ирсэн том хөвөнөөний өрөн суусан сентид суулгаад хүмэн Эцэг ноёны эртэл хошууныхан хэргийг шийдэ явуулдгаа. Эцгэн чин хизгүйд туслагч шийлэг, төшмөд гүүшнэр эвсэн тохиролцож, миний нэрийг барин хошууны олон иргэдээс татвар аваад, дуурсан ч хатанд хөргүүлж, олон иргэдиг хоорм эхэлж, дур зоргоор ан аашилсан гэмтэргийг үйлцсэн байна. Тэмээс эцэн ноёны том хөвөн чи эцгэхийн төрийн хэргийг баригтун. Гэхдээ иштун хөвөн суудлаас босж хатан ижи өчүүхэн хөвөний зэргийг дагяа. Агчгүй алдаа индэл гарахаас эмээж би мэрэгэн төшөмдөг дэрэгдэн тохлолноо химэн ихэд хүнддэхэн бэхээлээ бүү эмээх түнх хүмүн чиний дэрэгд би байх болно нас өндрөглөөч гисэн оюун бэлэг төгөлдр аюус салан дуудан тамгын өрөөнд суулгах болно галалаа жим та шийлек туслагчийг хэрхэх бодлоо байнав шийлек туслагчийг өнөөдрөөс эхлээд хошууны хэрэгэс чөлөөлсөн буруу хил сүйлсэн үнэнтэйч гисэн цаашд хэрххийг ноён эцэгчин нэрээ щитэх боёжээ За ja, хүмүн чи алтан үргэ угсаа залгэмжлах таач хүм мөнөөсөн мүнт бол оюун төгөл төр сэтсэн ухаанд хэр зэрэгтэй байх хэрэгтэй шүү. Тиймээс хаадын шаштар сайн судалж зэвсгийн эрдэм төдийгүй бичгийн эрдэмд боловсрох хэрэгтэй. Эцэг ноёнтын удахгүй ирвээс ихэд хэрэгтэй байхсан гисэн зэзэг хатан өртөн шүр салдлаа. Сэтэн хатан өдр бүр өргөөний газараас морилон ирж хошууны хэрэг их шийдэн Төмн хүн эштмэн болон давжа жижиг биетэ цагаан толгой цагаан сахалт 58 залингийн хамт суудаг болов. Эштмэн хөвөний дэргэд хатны итгэлт хүн содхүү бүх байхажээ. Энэ нь хатны тайж хөвөнийг хамгаалах санаа байлаа. Дэршэн болсон хонь цэцэг хатны дэргийн хяа дотлон ирж хатан төний яралтайэр хэмн дуудуулсан тул Зэвэг мэрэгэн харваач хягт хамт өнө шиний харанхуйг зүссэн хатруулсаар ноёны өргөний өмнөх урд тавцад дээр буухад хяа мориныхан жолоог авч морилогтон хатантан таны хүлээж буй хэмээхэд бахан гагсан зэвэг мэрэгэн хөхөлтөд том өргөний зүг алхахад өргөний үүдний хоёр тал зогссэн тахар зэрэгүд элд сунган түүний хоолой тулгаж хэм бичи ёоны өчр хар шинэр эц найны өргөнд гитэн эрэв хэмэн зэмлийн шивнэх үед зэвэг мэрэгнийг оролцтон Генэн өргөн дотороос хатан зарилгалсан тул тахар цэргүүд хойш зам тавихад зэвэг мэрэгэн хөх алзад үүдийг өргөн шүнийн тэнгэрийн оддыг яралзуулсаар орж авч хад цэцэг хатан огт амраагүй улт юмбын хувцтаа ган байхагаад түүний ялхгүй ядарсан нүдэр гарж зэвэг мэрэгэн морилгтон гэлээ Ба ширэнчин таачин том хөвөн хамирт эцэг ноёныхон суудалд тохолж Төвний дрэгэд баг хүн түм бэлэгт хөхтэр мендэл өмсөж хормыгороо гоян ороон давшурагт нь сураар боож олон сар сэлгэн гутал өшөглөм толгойдоо дөрвөн талт өлзий хээт малгаа өмссөн суух нь жаал хүн нэг тиш явах гэж байгаа гэлтгэнэ. Өргөөний зүүн талын олон шургуулгад өлзий хээт модон орн дээр жаахан охин цааш харан гүн нөрт тавтаж торгон хүнжил шурган нялх хүрэн өсөн дэрэн дэрэн асгарч үзэгтэх нь Эцэг нэгт их хатан хоёрын эрх хонгоргунч ишхан давхаа болоо. Зэвэг мэрэгний өргөн дорж ирэхийг харсан тайч хүүд яран босож, тэргум ихсхийлгэн бүхий цөхөөж багшийн амглан гэрээ амглан морилж ирэв гү. Амголын сая авж ирэлээ. Амар байцхан уу? Хатантан амглан морилж байна уу? Гисэн зэвэг мэрэгэн тэгц цагаан шүд яралзуулан инээж хоёр шивхэн мөрөн дээр наарсан алгадаад Хатанд хүндэтгэл үзүүллээ. Цэвэг мөрхэн сунгтун. За, хатан таныг дуудсан болохоор яаран ирэв. Чиний ирэхийг хүлээж байла. За, хатан таминь зарилгаж байлд зарилдах хэд би бэ ямагт билэн бilé. Бэлэ. Энэ би дайрч мөсхөй алтан бэлсүүрт томбоноос мөнгө айган цайгалан цэвгт барайд. Төм мөнгөн царта эдээ гуйлын төвшдэй халанбах өмнөнд байд гулгах мэт гарч atof. Эний бүсхийг ханд гих бөгөөд зэвэг доторон мөрөдөн хар цунагаж явдаг билээ. Зэвэг та цаа ууж шүүс цаг л. За хатамтны хишгт мөргий та зарилглаж гисэн зэвэг мэрэгэн таран хөнний мохноос нэмгэн нэмгэн зүсэн эдээв. Бэ. Зэвэг би чамд итгэж Өөрийн хүн төм бэлэг тажийн хамт холын газарт буу эзэн ноёнд аширчин бад яаралтай хэрэгээр зарж буй. За хатан таны зарлигыг хичингүүлэн дагаж аг хүүг хамгаалахаа явах ан амлаа. 왕 ихтэй хэлэх үгийг тэм настайч мэдж буй. Хурдан уучрахын тул морьор давтлагтун. За. Итгэлт хоёр хүнийг өөрө сонгож авагтун. Хар санаатан биднийг ажиж байж болцсохгүй тул үүрийн үнгийн харанх хэд нуугтэн хөдлөгтөн. Эцнийнэн заавал олж хөвнийг бараалах болаарэ. За хатанта минь өөрийн шав гүмбэлэг харваачыг дагуулж явахыг зөвшөөрнө. Тэгэхдэн Гялалаа хатантаан өөрний хөнийг өөрний хөнийг би сонгосон гүмбэлэг харваач хаа нэв? За хатантан болгоохтэн. Гүмбэлэг харваач манай хүрээнд байхтол замаа саван адсүй. Гисэн зэвэг мэрэгэн махадж дуусаад ээлхийн ингэрт тосоо шингэн арчлаа. Тэгсвэ. Тажинь би балчир тул холзом дагсагдж ядрах вэ? Хямнгаа сая яваарай. За хатанта минь бүү чилүүртгвэ. Багша амглаа яваарай. Гэх хүүхдийн дуун гарч иштван хүн зэвэг мэрэгний гар дээр хар таарын давунд болсон хүнд урт зүйл тавьснэ. Авта сан хан өвгөөсн билген дэрвэлсэн орсын хол цайд хэд дараалan үсэрдэг галт сумтай бууаж юм. Багша Булгомжтой сайн яваарай. Галалаа <съя> шав мини. Хатан ихийн сан асарч аюулгүй байдлын эрхэмлэлээр дүү таачдан бүү зовгтун. Цэвэг мэрэгэн шав таачтайгаан хөдөөг солилж байхад хүүхдэн асрах чихэг дуудан ирвэлш авхаан дэргэд үлдээсэн цэцэг хатан бэдсэн хүүний хөтлөн алхахдан зөрхөндөө ойлж явлаа. Няс хавлчир үрсэн ингэж зовоож байхч гэж тээ хөрхи өрмөнд Дөнгөж юскэн наста юм шүү дээ. Хар шүнёөр хаа нэгэн үл мэддэг эцгийг олох гис хар санаатны халан амт темтчих суманд мөрөөлөхгүй гис мережива нялхурсэн ингээд хоцорно гэдэг ямар хэцүү байхаа хөө миний хач мэдхвэл бэ дээ. Нялх балчир өрмөний аавтаа га уучирнэ гэж бүхэн баяр яваа. Уучрал мэдхгүй амтэн шүү дээ. Хадан их хүүнэн өрөвдөн бодоод Сарны гэрэлдэг Ялтайн царих тухан дээр нь энхрийлэн өнөрлөхөд хоолойд нь гашуун думыс сэлдсэн дөөлээ. Миний хүү багшаасаа холдож болдгоо юм шүү цаа юу? За ээжэ миний хавчаахан ном сумыг ганцганд ганцгалсан юм уу? Ахан чамд их авсаархан хөнхөн элд галт арханаар хээлгэж ван эсхин ч багдаа хэргэлдэг байсан хоёг дуулгыг бэлдсэн байгаа. Хүү баярлан их их савхан цага хоруудг атгалж тэр ихэндээ шуухтан инээгээд Ихинхэн гараас тогтсон чихэнд нэм Ээж би таныг тааж ахигаан хөөхөн дүгээ сан Авт байгаа уузад өвдөн унтна хэмэн хүүхэд зангаар баяссан шивнлээ Дүн бэлэгт тааж ард байгаа яваа хяад сэтгэлийн тогтлол мэдгэдэхгүй гэж эн шивэнжэ Учир нь хатан ээж нь цагаайас алтан үргийн тааж хүн харц баралгуудын эргэж сэтгэлийн гутрал баяссан ил гаргаж болохгүй Чемаг гайж болмогцсон байдлаа харуулх юм бол аль бот хариад чинь өмнө сандар чамаг орхиж магдаггүй. Чамаг хитрхийн найрсвал хариад иргэд чинь эн зэрэгсэж эзэн аль бот хоёрын зэнда ижил болно. Химэн сургадаг ажиэм. Тэмээх үмэн бид бас чамаага санаж хоног тоолн эргэд ирэхийг чинь хүлээн шүү дээ. Миний хөө захаавч байгаа хинт ч битгий хэлэрэ. Аавтаага зolgсны дараа аавтаа өгдг юм шүү. Гинх хатан хүгихэн чихэн чивнэйд Бэлчэр цэежн ингэртэн нан дэврээд дух хазар хамар аль таралтсан газар нь үнсэж инкрилэхэд хөвөний нүр ихэнхийн өлімсөнд норж байлаа. Ард нь зэвэг иштван тааж хоёрын орьтон ирэх хөлийн чимээ сонстож, хажуугийн төгөлд модны гүшүү хуурах сонстоод төдөлдөлгүй мордны хөлийн чимээ гарч хэдэн морд холон хөдөлсөн том биетээр гинтгэн гарч ирсэн нь Яцган тажиг алс алт авч явах хүлэг сайн морд үнэн ч хөтж хошууны амчин гэр гүнсл байлаа. За миний хөө аян замдаан алжаалгүй сайн яваарэ. Жа ээж амглан сайн сууж угаарэ. Хатан хүүгн аргам хүлгийн нур нурдулах ган дөрөн сүйд тусаагаад сэтгэлэм барьж дийлгүй хүүгэн дахин хитэнтэй үнсэд дотогшоон зөрхирч хүүгийн ханаас өөрийн үнхэн харан хөвгс сүлэн амтцсаган сүгэн өргсөөр хоцров хүүнэ өөрийн үнэгэн харанхгүй зүсэн сүтгэн сэрэ дагуул ирсэн хамт явад өглөө сэцэг хатан багаагийг алсад үдэн мордуулж дотгош мөлсөөр том хөвөн иштван хөтлөн өргөөний гадраа чиглэн алхахад нь ээж хиншүү нүртэд байх шиг гисэн тааж хөвөн хатан ихэн дэрэгтэн хяг мэдэлт орхин ургаш ухсгийнгүй лээ Хүү минь битгий ганцаар явгтун хамт яваач гэж уулгласан цэцэг хатанд өнөгийн тэнгэрт царалцсан их гал мэлсгэн харагдав. Ээжээ, ээжээ манай өргөө шатж байна гэх эцгийн хөөний дуу тэртий цан сонстоод хатан өргөш бүдчин унахд нэгэн хүчрэх гараа шүүрэн аваад цааш ухсхингүй лээ. Ямар таач олон хүний хашгираан Хүүхэд эмэгтэйчүүдийн орилдог сонстож хатны дотор муухарь яваа. Нэг мэт ихний хатан морон дээр бүхтрүүлэн хүлэгдээд давхиж шив байгаа мэтрлээ. Ээ Тэнгэр минь өргөө минь шатсан. Ташрынчин бид хоёрын анхны голомт горын хүүхдийн минь төрж өссөн алтан тоонд охин минь Иш хандмын дотор нундж байсан шүү дээ. Ээ Тэнгэр минь охин минь Иштван хүү минь хадны игэн тус хазар салмарн ургадах шиг бүлээн оригуулэн шингэн зүйл урсхыг мэдрээд ухан алдв. цаал охныг хүлхгэр бүртэн хийсэн содхо бүх ган элдний ир харшуулн тэмцэлсээр хэд хэдэн хүнийг унгаж байтал нэлээд олон хин мэдэгдэхгүй хүн төрмөглэн дарьж ирсэн ч гэсэн хүчтэй трийн том хүн дэлд тэдний тасхирган унгаж байтал сөвхөйтл өсөрсөн хөнгөн бийтэ нэгэн дэригдэн бууж хангилгэн элдэн сугалснаа эштвэн тааж байлаа. юу болсон бэ ахаа? Хэн мэддэггүй хэсэг наход галзуумар харвж өргөө шатаага дайран орж ирлээ. Сэтггүй ахмнь дүү маа өргөөнд дундчвэлсэн шүү дээ. Аваха зүгээрээ. Миний өвөрт боё. Эц чин хаана банив? Хөөж араас ирж вэ? Энэ үед эмгчтэй хүний хашгирах сонстоод морин туурийн чимээ холдон одов. Эштман. Тэд эцгийг хатныг ч нavaaж авчглаа. Араас нь явд туга тааж таа. Эштон зөвсгэн эрдэм сайн суралцсан тул ямар нэгэн хүний цавч эн өнгөрүүлээ гэрэгтэл. Өвгөн аюулш хашууны тэрэгүтгий дагуул нь давхин ирж дайргисд ухарж эхэллээ. Тайчдан та, та дүг аламжлан аюул золонгийн хамт байх тун гисэн содхү бүх өрөөсөн авхаг гаргаж ахтан өгөөд морилуугаа ха, харайхад хоёр хий хоёр дахар зэрэг дагалд ав. Эмхтний хүний хашгирсан морин төвөргөн гараад чимээ тасарсан зүг рүү хэсэг давхаад содхү морины хоомыг татаж гэлдэрүүлвэ хатныг холгойлон отогч хисаатуулын замаар дутаа явсан цаашаа гарах ямар ч юмгүй тул доод жалгаын замаар боцсон урууд нэ гэж таамагласан бөх морины хаа амьих татан 50 нар гэлдрүүлэхэд дагаж яваад хатнаалдсан хиа удан явлаа гэж өглөн ондуутсан өөрийн бүтэг шаргал гээ хүний хорвоод шурглан орж ирэх үйс сотхо бүх өндөрхөх арсгар зохионуудтай бүрэх туулын гүн жалганд тулж ирэхэд Алсас ордын ирэх морины хөлийн чимээ бүгдгэн сонсдож байхдаа содгӯ тагууддан өндөр цөхөө хадны араар нуугдэн хажуу горонгоор хинчвэсэн бугуйдын унахыг заавэрлав. Төдөлгүй ба. морины туура тачигнэн ойртох нь тэдгэр этгээдүүдийн морд марин... хадчлагт цайтар явц сорсныг илтгэнэ. Төдөлгүй хөтөлгөө мориндон цэцэг хадныг бүхтэрн доош нь харуулж хүлсэн хоёроор хоорондын чанга чанга яралцар ойртон ирэхийг үзвэс. Невсгэр хар задгай ингир дэйлтэ далбаг хар малгайтай ирсвэлиа. Хоёулх 80 байна. Хараачхан жаахан тантах уу? гэж содгөө хэлэвдэн. Ээ тээ юу л бол доо? Хатны би ямар ойлг байхав? Дахиад юу тааж таарах юм бilé? гэж хатны дэрэктэн ихэ ихэд сандрав. Тим авас бугуйлаа шидэхтэн. Бүх юм хормын тдээд болж өнгөрлөө. Хэд хэдэн бугуй зэрэг нэсэлтэн бууж хоёр эр морин дээрс талвчн уургасан эле айт таа хийсэн уув. Садх хоорог шухсхийн хатныг тагэнсэн морины жолоог шүүрэн авч хөтлсөр цөхөд хатны ард орон хатныг мориныс буулган өвөр дэрийн тэврэнг сухад хатны зүүгэм тусгазар нэвт харвуулж торгон хамтаац том цосонд нэвт бүгдсэн харагдахад тэрвээр хатны зүрхэн тушаа жихэн нан чагнахад тэр цаан би байныг их шиг бүгдгэн цохлогч химээ гарлаа. Кэд нар чинь юу вэ хэрэгизүүдүүд ээ газрын хаанаас гараад ирсэн хаар гайнууд ав гэж нэг нэ хяг дуу алдах ууис хадсаг нуран ойрсох олон мөрдийн хөлийн шимэг судгу сонсож хатны хягэн өвөр дээр тавиад маш хурдан давтлаг отчид хөргөх түн эдгэрийн амсаатан харуулч дараас ирж байх шиг байна наад хоёрын хүлэд амд нүвс чихэд айчих мөрбийн далдлаад араас ирчдэх тосон тулдыг гээд Хаду толгой өгсөнгүүхэд хоёр тахар араас нь гүйж аимсан харцгалаа. Хоёр хи ха хатны хамж морон дээр дөөрээд нэг нь давхин отов. Олон мордны туран чимээ улам ордж байлаа. Тэр шин шийлек туслагчийн нойр хөрсөнгүү. Дуурсанч хатантай хов билдэж Хошууны ард тас авсан татвуурын хэргийг автаа сан хантан мэдвэл сүйрэх гэсвük. Тэмс дашрынчингийн их хатныг дариухан хөнөөгсөн дуурсан хатны сандарч айсан үгийг сонсоод морины хулгай явуулын хэргийн зүтний тухаа урд сурагдуулсан учраас шийлэх туслагч сартуулын нотог руу өөрийн этгээлт хүн азырыг давхуулжээ. Азр бол хошууны нотог алгасаж хазааргүй л гэж дан хилэм таталж явдагч гисэн Шийлект туста нэгэн тул төлийг хамгаалан агуулсаар өд их хурчээ. Азар сартуулын утгаар гороолон адуу болон эмсэхтэг хулгаалдаг аргадал хэрэгсүүдийн байралдаг хит хэд хитэн агаг мэддэг тул тийшэн давхив. Бүтэн хоёр өдөр хоёр шин морь сольж он давхсан сайхэр өрдөмн хитэнтэй газарсалж халахын хоёр баян хошуу ноёныхыг талж эмсэхт нь олзолж байсан назар баягч теремчдийн толгойлогчтой уулзаж Шийдэг туслагчын бэлгэлсэн 10 хурдан хүлгийг барихад дээрмч инэр хэд багтайгаар төнийг өгтөж хүсэлтийн сонсж ийм. Тана ноён ухаан тайр юм. Бас өдгүйр бололтой. Ноёны хон эзгүүд хатны ноцтох хогийн санаа өөрлөлө шивдэ. За тийм ээ. Тэр хатан их аюултай өлөгчин гэсэн шүү. Баян айлуу тэр ноёных. За тийм ээ их баян. Манай хошуу ноёных шүү дээ. Аах Эх сайн. Их баян айл бань хатны хөгшнөө. Жааг үтэн оюун төмэнэ. Мананы өөрөө залуу хүн. Хатан 30 хүрээгүй гонгсон сайхан хатан байдгийм. Хаан хүний үр юм гэсэн шүү. Тэм бол тэр хатны ауч ус нэлээд наалдахан дэ. Да? Хатантаа да охин өрн хэрэгтэй юу? Алтан мөнгөөр хэрэгтэй юу гэдэгт сонголт их хэрэгтэй болхоно. Тэгээд сайхан хатантай хэсэг зурж арах нь юуны буруу байхав? гэсэн төрмчтийн толгойлогч 40 гаруй насны бахын биетээр наг на көөрч хууц сахлан тааламжтай хилээд өөрийн ирсээсэн 50 хүнийг азраг дагуула явуулжээ. Мухаммед Химэхэр тэдгээр 50 мөртнийг захиран азрата дөрөвнөл үлийн явсаар эрвээхэ мэрэгэн вангийн утагтэрхэд 80-ийг өргөө тахарцэрэгүудийн хамгаалтанд байх тул хэрэгээ зөвдөд галтсан тавхаас өөр арга олдсонгүй. Тэднийг дохромждод цагийг хүлээж байтал хатан Хэд хэдэн хүн дагуулan хажуугийн төгөл рүү явахыг анж байгаад азар харавсан ажээ. Хадныг унмагц азар хиаган захаж унгахад махумэт хадныг дүүрэн зохтсон аж. Шийлэг туслагч азрыг хүлэн тэршэн оокт сурам хэлггүй ханоод өглөөний шаргал гэгээр нам ундчсан байлаа. Туслагчийн хүзуүгээр бүдүүн төмөр гинж оосрлон чирсэн цэцэг хатан Тас тус көкөрсөр хойртож хялгас боловч тасгирчмир хурцэлд гарган далайхад Аллаа гэж хашгирсан шийлэг хардарсан зүйднээс арайхийн сэрв. Туслагч тархан хүнжлөөрийн хүзүүгэн ороож хам ихсэн цовчгсан байлаа. Яваа та хардар зүйдлээ юу? Хадны найсан байртаа хэлээ түгшин харлаа. Тийм болт. Нөжөртэгэлсэн зү зүдлэх юм. Цөгөм битгий бэлггүй юм яраач тэ. Хэрийяахов ам завар чангаад байна. Хүйтэн цідэм аваад ирээч. За та босхгүй юм уу? Бууда тахрууд эргэн тойрон давхилдаад байхын нэг таггүй юм болбол та тамгын мөргөөрөө явахгүй юм уу? Гисэн хатнаа хүйтэн цідэм айглан барьлаа. Хатны үгийг сонссон шилэг тааламжтай нэмхэйлж. Аа тгээе юхо. Тахрууд зүгжиггүй давхилчих байноу. Болжом уу сан шаарнууд цоссар урсан барамнууд болчмоо хуухануудык ад туу толгойсон хөгшингүү айл толгойсон айлгүй юм хоёрын уур шиг ихэ гэж эзэн ойн изгүц цэцэг хатан хашуг засна гэж юу байдгийм хيمةгэд наг нагхин хөөрлөө мэдхгүй юм да эзэнтэн минь цэцэг хатан ихэл сайхан хатан харагддаг эзэн ойнтан ийм сайхан хатантай байж бахатан таалдгийн хачин шүү цэцгийг ямар хатан гэдгийг Сатар золик. Шү? Шатагвлээ. Ари угүй илгүтээ. Тийм сайхан оюнтаа байж цэцэг хатан, баг хатан юмчнаагаас илүү сайхан харагддаг шүү дээ. "Тийм учраа та юм ембэ... би" гэж айлгууд хатнаан шилэг муухай харж ухаа. "Сабаг үзэлэг. Эзэн оюуны харж автаг би. Эх зхаан алдсан гэдгэн" гэж зандарснаан оог ин цэцэг сайхал үсхвэ. Гэрэл Ям чимагас гай байх шүү. Энийхэд хат хатар нонгойгоод л явхад нуруу нь хотс хотс гээд ий. Эрн эзгүй удсан эм хөсөжэл таараа. Оролдоод узддаг вэж? Найлан хайтад энгерт нь алдаад сана алдахч байсан бүлв? гэж өөртөө бодов. Хүй яадаг вүлээ? Байтла таач намайг нойтонтой хатдах нь үдээ. Гисэн багтны нүрийн дарын жиг жиг көхөргт нь Айлгүй золик гэж утсан шийлик хатныхан сугаруу бүдэн бэлчгэр хуруугаран хатхаад цочхоорн саахм гэрэйл айлгуудад бачгн гэж гөхөрснөн цэцэг хатны хэнцэр сайхан дөр сэтгэлтэн бууж ирэхэд ихэд сайхан ааштай болж хатнаа бэрүүгэн татан тэмрээд дэл ихэн товчнуудыг мулдлан нэсгэл өвэ Хүү яадаг вэ хамтэн болчихсон байхад хүн ороод ирнэ та минь ай гэж хайрлах Гэж хатнаа жингэнэ гнэхэд нь цачивтхи маяглаад байна. Гэсэн шилэг улам дуршин хатныхан бийг нүцгэлжээ. 80 тонн туслахгүй аа. Тамгийн газраас хяалтлан ирэв. Хэрхэв гэх зарцынхаа дунаар шилэг үл борыны ажилан яран дусгаад босож хүн амарч байгаа таян дэрч баргоод яах гээд байгаа л өдөв гэж зандрала. Тамгийн газраас хяа ирсэн байна айднтминь хэрхэв Төрөх Künnashniy wodab. Аргыч төчмөд гүйс твтлогсон ажээ. Гүйс чин харгарт орсон ялтан шүү дээ. Чаа эзэнтминь үгүй бололтой. Заргач төчмөд хяа ирвсэн байна. Тэгэж юу гсэн баним? Чаа эзэнтминь хараазар үрд чин эзэн хатныг харвж хулгаж аваад баригдсан гэнэ. Йоо! Эл бут сэнсэхсэн навш. Долоогийн цагур далдармэр. Аз ан давны догор шургач армар. Пец минь яасайгт хараа нвэ гэсэн хатнаа шийлэг хийсч үндтэн мууха хараад дуучи. Гэж харигс болмодоор хашгирахад бондгос хийтэл цочсон хатнаа нудрагараа нүрээн даран тонгойлоо. Үх хич хэвцсэн муухар азар. Эдсэн хатан талдна гинэ. Тэгэ те름 хар азрын толгой авнав биз? Намаг дууж яах гээд байгаа юм. Гэмээнс шийлэг гүйд төшмтгий цааслан гисгэлгүй ажилд нь буцааж оруулсан бол намайг дуудлагүй яах вэ? Сэцэг эм хүн. Эштовн балчир хөөх юм чинь яаж хошууны хэрэгэ хээцэгчлэх вүлээ дээ. Намайг дуутгаас өөр арга байхгүй тэдэнд. Тэ би араа төрөгдөж хар азраг нөгөө айх төр дээрэмчд рүү явууллаа. Ингээл балчхийн мендер дими айлаа шүт. Гэж будан босож хошууны хэрэгэг асахтан өмсдөг янмны хувцсан өмсөв холдожсон нэгүр харсаар гарлаа. Туслахтан таны гүуч дүшмэд дуудж байна. Гүуч намаг дуудвал та хэм. Гүшиг хэн хар гэрээс гаргасан? Туслахгүй ээ. Та тамгын өргөөнд яаралтай очих хэрэгтэй байна. Таны хурдан авчир гэж гүуч дүшмэд сарлигэлсэн билээ. Тэмээс тамгын өргөөнд өтер дотлоо очих хэв. Нааных энэ дүр дуугар хэлхэг анзаарсан шийлэг гэнтхэн эвгүрхэн Хайрттай хатнаагаа өргөөрөөгөн хямхан харсэнш буцаж орлогүй мориндон мардав 13 дугаар хэсэг төгсөв